МАгНАг. Алт мөнгөн үсгээр нэгсэн маш үнэтэй торгыг МАгНАг гэдэг. Монголчуудыг хэрэглээнд МАгНАг толгой зөгтөг байх үед мах мөн адил ховортоод ордог байсан. Мах МАгНАг боллоо гэдэг хэлцүүл нөөцийн мах гэдэг ойлголтоос бүр хэдэн 10 жилийн өмнөх юм. Улаан бал төвчтэй нэвтрүүлгийн 30 дахь дугаар эхэлж байна. Одоогоос 10 жилийн өмнө хөвдөө зойртой компаниудаас төр мах нөөцлөхийг хүсч урамшуулт хүртэл олгож байлаа. Килограмм тутамд 500 төгрөг. Энэ урамшуулалтаа зориулж жилд 2.4 тэрбум төгрөг төсөвлөж зарцуулдаг байсан. Үндсэндээ махны бизнес хийгээч гэж хувийнхныг урайсан үйлдэл. Зах зээл зарчимдаа орсон өнөө үед харин төр махны бизнесийг дарамталж байна. Бүр зэвсэг агссан тусгай хүчин явуулж зөөрийг нь томж байна. За яг одоо тагнуулын байгууллага болон мөржлийн хэмжээ зэрэг хууль хяналтын байгууллагууд гинтийн шалгалтыг хийж байгаа юм. За шалгалтын нөхцөл байдал яг ямар байгаа талаар мэдээллийг хүргье. Тэгэхээр гинтийн шалгалт хийхэд нөхцөл байдал юу нь ямар байна? За өнөөдөр амдын хууль хяналтын байгууллагуудаа хамтран гинтийн байдлаар одоо хэддийн хөрөнгө оруулалтаа соёулах компанитай хүч шалгалт хийж байна. Махны зөөрөнд мах нөөцлөснийг байж болно үйлдэл мэтээр харуулах ажлыг Монголын үндэсний орон нутгийн телевиз ММ агентлаг гардан гүйцэтгэлээ. Уг нь манайд сэтгүүл зүв байдаг бол тэр тусгай салаан ахлагч тушаал өгсөн дарга нараас асуух асуулт олон байлаа. Махны экспортлогч компанийн зөөрнөөс мах биш юу гарч ирэх байсан бэ? Өөрийн юм өнөд түргэж зарах нь буруу юу? Нөөцлөгч компани зөвшөөрөлтэй байсан ч эзэн нь лий болохоор болохгүй юу? Тэр зөвшөөрөл өчгөөд тэр зөвшөөрлийнх нь дагуу ажиллахаар ингээд хөргөгчийг нь уурлаад дээрлэхэд байж болох уу? Үдэгч таныг бодоод үзээрэй. Монголын хүчний байгууллагаар бусдын хөргөгч өнгөчлөлтлөө дороочч хоё. Манай төр. Монгол улсын хурлаас 2012 онд баталсан хүнсний тухай хуулийн 3.16-д махыг Монгол хүний бие физиологийн зайлшгүй шаардлагатай стратегийн хүнс гэж тусгаалan авч үтсэн байдаг. Мөн хуулийн 6-р сүрэн зүйлийн 7-д хүнсний асуудалд эрхэлсэн засгийн газрын гишүүн хүнсний эрэлт нийлүүлэлтэд тулгуурлан тухайн жилд экспортлох, импортлох стратегийн хүнсний нэр төрөл, тоо хэмжээг энэ хуулийн 18.1-д заасан хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлөөр хилцүүлж гаргасан зөвлөмжийг үндслэн тогтооно гэж заасан. Харин тэр 18.1-д нь Монгол улсад хүнсний аюулгүй байдлыг хангах ажлыг уялдуулан зохицуулах чиг үүрэг бүхий төр хувийн хөвчлийн төлөөлөлөөс бүрдсэн орон тооны бус хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөл засгийн газрын дэргэд ажиллах бөгөөд үндэсний зөвлөлийн дарга Монгол улсын ерөнхий сайд байна гэд тодорхой заачихсан. Ингээд бүх зүйл тодорхой болцгож байгаа юм. Хүнс хариуцсан сайд манай хөрөлсөх сайд 2 энэ жил ажиллаа хийж чадаагүй. Хуулиар хүлээсэн гүүргээ биелүүлж тооцоо судалгаа хийж маха нөөцлөөгүй. Өөрөөр хэлбэл махны зах зээл дээр төр хяналтаа алдсан. Засгийн газар өнөө үндэсний зөвлөл нь хурдаж жамжаагүй байхад өөрсдийнх нь зөвшөөрөл олгосон гадны дотны компаниуд малчтаас махыг нь бөөнд нь үн зохиод худалдаад авчихсан. Малаа зарах малчт нь аль эрт өндөр үнээр компаниудад зарчихсан. Төр ямар хүний малыг дээрэмдэлтэй нь шүү. Харин мах болгоцоод хөлдөөчөнд хийчихсэн байгаа компаниуд яарч байгаа зур зургийг хэдүүлээ харлаа. Ингээдтэй тусгай зөвшөөрөлтөй 60 компаниас ли нэртэй эзэнтэй хятад компаниг сонгож байгаа юм. Дийлийнх нь хятад хүмүүс дургу болохоор л тэр. Хятадууд Монголын махыг хамаад даварч байгаа болохоор Монголын төр ажиллаа хийж таслан зогсоолоо. Та бид үүнд итгэх нь л манай дарга нарын ганц зорилго. Удахгүй сонгуул болох гэж байна шүү дээ. Товчхондоо засгийн газар ажиллаа хийгээгүй алдаагаа аргалахын тулд хүмүүсийн үндэсний эсвэл хит үндсрэг үзэлдээр ингэж тоглож байгаа юм. Үүнд нь манай хэвлэл мэдээллийн онцгой үүрэгтэй оролцсон юм байна. Уг нь юм яагаад үнд ордог, үнийн өсөлтийг яаж зохицуулдгийг үзэгч уншигчдаа тайлбарлаж өгөх үндсэн үүрэгтэй юм байна. Харин энэ хоорондоо улсын хурлын зарим гишүүд маань малчдын маань одоо үлдэр ноолуур мах ерөнхийдөө жоохон өссөн байгаа нь бол сайн талтай. Яагаад тэгж ийм нөхөр тэр төлөвлөгөө валютын ханш ингээд өсөд
нөгөө тэдний буцаага тэр бүтээгдэхүүнээ бордуудад авч байгаа бараа бүтээгдэхүүн үн өсчихөж байгаа учраас ерөөсөө малчтын мах өсөөгүй гэсэн үг ээ гэдгийг бас ойлгож тэгээ энэ мэрэгжлийн хямтын ерөнхий таних ч бас ойлгоогүй гэдэгт итгэлтэй байна. Ер нь махны үнийг яах ёстой юм бэ? Төр тасралтгүй зохицуулсаар ирсэн ч үнэн нэмэгцээр байна. Одоо ингээд килограмм дутм нь 16 сая төгрөг болоод өнөөдөр эхний рекордоо тогтоочихлоо. Цаашид одоо яахыг төр биш зах зээл шийднэ л гэсэн үг. Тэгэхээр стратегийн хүнс болгож ачаал бүгдэл өгсөн махаа бид үнтэй ч гэсэн иддэг байхын тулд экспортын хэмжээнд анхаарах. Эсвэл бүр цаашлаад эдийн засгийн үр дагавар аваад иргэдийнхээ орлогыг нэмэх, иргэдэд хариуцлага жуулах урт холын зам гарах нь зөв болж байна гэсэн үг юм. Хэцүүч гэсэн энэ бодит үнэтэй нүүр тулах цаг болсныг энэ үнийн өсөлт бидэнд чанга дуугаар хэлж байна. Монголчууд бид малтайгаа, махтайгаа их ойрхон амьдарч ирсэн онцгой соёлтой улс. Бөөнд нь чанаад л идчихдэг байсан мах нь 1 кг тутамдаа 16 сая төгрөг төрчхээр байж боломгүй зүйл мэт санагдах нь аргагүй. 10 жилийн өмнө нийслэлчүүдийн 3-ны 1 нь хөдөө малынхаа захад махаа чанад идчихэд амьдарч байсан хүмүүс шүү дээ. Хэрцүү үзэгч та сайн бодоорой. Хаан их хэрэлт эрэгцээ байна, тэнд нийлүүлэлт ашиг хонжоо байна. Энэ бол улс нийгэм хүлжиж хөгжих суур зарчим билээ. Дараагийн дугаараа хүртэл баярлалаа.